За сайн байна санаа үзэгчдээ. Эрүүл мэндийн цорол зөвлөгөөнүүдийг та бүхэнд хүргэж байгаа. Family Doctor нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаад би Family Clinic эмчлэгчдээр хүрэлцэн ирсэн байгаа. Учир нь эмнэлэг маань бас маш их ачаалтай байгаа юм байна. За яагаад ачаалтай байгаа вэ гэж шалтгааныг тодруулбал хүүхдийн халууралт бас нилээд түгээмэл байна гэсэн байна. Тэгэхээр яг хүүхдийн халууралт өвчний талаар анхчмиг эмчээс би илүү дэлгэрэнгүй мэдээлэл тодруулахаар хүрэлцэн ирлээ. За өдрийн мэнд хүргэе танд. За, Family Doctor нэвтрүүлгийнхаа энэ дугаарыг эмнэлэг дээрээсээ бэлдээ гэж бодоод хүрээд ирлээ. Танаа эмнэлэг бас нэлийн хөл хөдөлгөөнтэй ах шиг байна. За, өдөрт хүүхдийн амьсгалын замын өвчлөл болон халууралт хатгалгаа ихсдэг үйлрэл. За, дэлгүй яах вэ? Энэ удаагийнхаа сэдвийг бас халууралт гэж сонгосон байгаа. Яагаад энэ сэдвийг сонгосон бэ гэхээр мэдээж маш олон төрлийн өвчлөлийн суур, шинж тэмдэг нь халуурахаас хинхтэй эхлээд идэг шүү дээ. Тэгэхээр яг чухам энэ халууралт гэдэг маань юу юм болоо гэдэг эцэгчүүд маань маш сайн мэдэж ойлгож авах хэрэгтэй юм шиг байна л да. За, халууралт гэдэг маань өөрөө одоо хүний биеийн температур 37.5 ба түүнээс дээшлэхийг л бид нар халууралт гэж хэлээд байгаа. Тэгэхээр энэ маань бол дангаараа бол өвчин биш. Тэгэхээр энийг бид нар хам шинж гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр хам шинж гэдэг маань одоо хид хидэн шинж тэмдгийн нийлбэрийг хам шинж гэнэ. Тэгэхээр халуурсан үед бид нар биеийн температур ихсэх нь байна. Аа, баг зэрэг амьсгалах нь, зүрхний цогцолтын тоо олших нь. За, хүүхдийнхээ онш өвчнөөс хамаарал халдвар хордлогын хам шинж, бусад шинжүүд бол даралтаж гардаг байна. Тэгэхээр энэ бол яг дангаараа бол өвч юм биш. Тэгэхээр одоо чиний сайн хэлдгээр одоо аливаа ямар нэгэн өвчин эмгэхийн үед энэ одоо биеийн хамгаалалт хурал болж илэрдэг ийм хам шинжийг хэлдэг юм байна. За, тэгэхээр ер нь хүний биеийн хэвийн температур бол за ялангуяа хүүхдийн хувьд 36.5-аас 37.5 хүртэл байх ёстой гэж үздэг. Тийм, хэвийн гэж үздэг температур. За, тэгэхээр хүний одоо хэвийн энэ биеийн температур маань хоногийн туршид ингэж 0.5 градус орчмоор хэтгэлцэж идэг гэж байгаа. Тэгэхээр за одоо зарим эмч нар тэгтээ. Манай хүүхдийн халуу яг 36.2 гэсэн чинь одоо 36.9 болчихлоо. Энэ халуураад байна гэдгийг. Тэр хүн нөгөө амьдралын тэр нөгөө өдрийн хэлбэлцэл, тий хэмнэл дээрээс нь нөгөө орчныхоо нөлөөнөөс хамаарат хоногт бол хэлбэлцэж идэг. За, дээрээс нь одоо бидний духны болон сугны халуунаас шулуун гидсний халуун маань өөрөө дахиад 0.5 градус илүү байдаг. Тэгэхээр энэ бол нөгөө физиологийн хөдөлгөөн гонцлог байгаа юм шүү дээ. Өмнөх дугаар дээр ч гэсэн та хэлжсэн шүү дээ. Халуурлаа гэд юу юуг халууны юм, халуун бууруулах юм өгөх нь өөрөө бас яг 100% зөв биш ээ гэж бас ярьжсэн л да. Тэгэхээр халуурах маань өөрөө маш олон шалтгаануудтай байгаа даа шүү дээ. Энэ шалтгаануудыг бас ойлоо. За, тэгэхээр одоо хүний энэ биеийн температур ингээд хэвийн градуса яг бариад байж гинэ гэдэг нь өөрөө хүн дотор ингээд дулаан үүсэлт болон гаргалт хоёр ингээд тэнцвэртэй байж идэг. За, гэтэл одоо шалтгаан буюу шалтгааны хүчин зүйл үйлчлэл нь одоо жишээлбэл вирус гаднаас орж ирлээ, нян орж ирлээ, түлэгдэл үүж гин, хортолт үүж гин, янз бүрийн цус сэвэн сэлгүүлэх үүж гин, вакцин хэлгэх үүж гин, за тархины гэмтэл үүж гин, тий бодисын солилцоо идэвхжүүлдэг тийм хам шинжээ өвчнүүд байж гин. Тэдгээрээс болоод хүний бид пирогени буюу хүний халууруулах бодис үүсдэг юм байна. За, тэгэхээр энэ бодисын ингээд одоо үүсэнгүүд хүний өмчн тарих тэрийг мэдрээд биеийн халууныг ихсгэж ирдэг байна. Тэгэхээр энэ бол нөгөө гадны зочил буюу вирус нэнгаас үүдэж одоо хүн өөрийнхөө хамгаалах хуруулыг идэвхжүүлж байна гэсэн үг. За, тэгээ Family Clinic эмчлэгчдэр бас яг одоо янз бүрийн шалтгаанаа улмаас халуурсан хүүхдүүд бас маш олноор эмчилгээ хийлгэж байгаа. Яг энэ эмчилгээ онцлогын талаар бас та яг илэрхийлэн яриач. За, тэгэхээр бид нар одоо халуурсан хүүхэд болгоноос шинжилгээ авах хэрэгтэй. Одоо лаборатори хөгжсөн байна. Тэгэхээр манай эмчилгээний хувьд бол халуурсан хүүхдээс цэцний дэлгэрэнгүй болон CRP гэдэг шинжилгээг бол заавал авдаг. За, шаардлагатай гэж үзвэл бид нар прокальцитонин буюу антибиотик шаардлагатай юу гэдэг ийм шинжилгээг авдаг байна. За, дээрэс нь бид нар хүүхдийн үйлчлэгээрээ хоолоо улаан ханиалгалт ихтэй юм бол бактериологийн шинжилгээг авсардаг. Тэгэхээр эдгээр шинжилгээг өмцөлж хагаад хүүхдийн халууны хэмжээнээс хамаарат одоо яаралтай буулгаж байгаа үйлчлэгээр хамт хортлогын шинжтэй бол бид нар халууныг буулгаж өгөөд араас нь хортлох тайлх төслийг хийж байгаа. Тэгээ үнс шинжилгээн дээр тулгуурлаад үндсэн эмчилгээгээ бол авсарч явдаг байгаа тийм. Зарим эцэгчүүд маань хүүхдний хэд өндөр халуурснаас болоод бас нөө сөрөг одоо реакц гэж хэлээд идэг штеп. Реакц өгч байна гэдэг юм таталт өгч байна гэх мэтчил ингээ ийм бас шалтгаанууд яриад идэг л да бас гэтээ цөөнгөө тохиолдож байна. За, тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс одоо халууралтыг бид нар нөгөө температурын хэмжээ
хүнээс хамаарат 3 ангилтын. Тэр нэгдүгээрт одоо баг зэргийн буюу субфибрил халуурал гэж хэлж байгаа. Энэ болохоор 37.3-аас эхлээд 38 хүртэл хэлж байгаа. За дунд зэргийн халуурал буюу фибрил халуурал гэж хэлж байгаа. Энэ болохоор нөгөө 38.1-ээс 39 хүртэл халууны хэлнэ. За өндөр халуурал буюу гипертерми гэдэг нь болохоор 39.1-ээс 40 хүртэл халуурлыг хэлж байгаа. За 40-с дээш бол бид нөгөө хит өндөр халуурал буюу эмгэг халуурал гэж үздэг байна. Тэгэхээр одоо халуурал маань нэг 40 хүртэл байхдаа бол хүндээ аюулгүй байх нь шүү дээ. Биеийн температур ихсгэн хэрээр хүний өөрийн дархлааны эсүүд идэвхжээд вирус нэг нөгөө сармэгжуулах биологийн идэвхт бодисууд нь ялгарч идэг. Дээрэс нь нөгөө вирус нэм маань өөрөө өндөр температурт ихэнх хувь нь үхдэг. За зарим хэсэг нь нөгөө хагас унтаа байдалд ороод идэвхгүй ч гэдэг байна. Тэгэхээр энэ нэг өөрөө бол биологийн өндөр ач холбогдолтой юм хамгаалах хурвал гэвч 40-с дээш халуураад ирэхээр энэ маань эргээд эсрэгээрээ бие махбодод одоо эсрэг үйлдэлийг үзүүлж эхэлдэг. Өөрөөр хэлэх юм бол халуун ингээд 40-с дээшлээд ирэхээр хүний зүрхний цохилт ошроод амьсгалын тоошроод ирэхээр шингэн алдалт нэмэгдээд хордлогын шинж нэмэгддэг байх нь одоо төв мэдрэлийн тогтолцооны өөрчлөлттэй тийм бүтэлттэй төрсөн дахны гэмтэл авч исэн тэмэрхүү хүүхдүүдэд одоо таталтын хам шинж, тархи авах хам шинжүүд үүсдэг. За мөн одоо хүүхэн хүн их амсгаадаад нөгөө халууны алдах гад ингээд физиологоор хичээгээд байна. Тэр үед нөгөө хүчил төрөгчийн хэрэгцээ маань өндөрсөд нүүрс хүчлийн хий ялгаруулт маань ихсчдэг. Ингээд хүн хордлогонд орж иглээд зүрх судасны бол уушигны ачаал нэмэгдэж ирдэг. Тэгэхээр энэ өндөр халууныг бол бид нар бүр зайлшгүй буулгахчих хэвээр. За тэр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлснөр бол харьцангуй эрүүл болон суур өвчтөнгөө хүүхдүүдэд бид нар 38.5 ба түүнээс дээш халуурсан үед одоо халуун болох юм эмчилгээг авч болно гэж заасан байгаа. Гэвч түрүүний тэр одоо эмгэг шинжгээд байгаа маань 38.5 хүрээгүй мөртлөө татдаг тий. За эсвэл нөгөө эмчийн үзлэхээр халууралт нь өөрөө анханасаа хордлогын шинжтэй хавсарсан биеийн байдал нь нүдэн дээр дордчих тий. За тийм цонхгор цагаан цус алдчих байгаа ийм шинжүүд дээр бол бид нар заавал 38.5 хүлээхгүй шууд халуун бууруулах арга хэмжээг авдаг. За дээрэс нэг чухал юм бас юм байгаа. Одоо эцэг хүүхдүүдэд ажиглахдаа бид нар халууралтыг эмнэлзүүн шинжээр нь ягаан ба цагаан халууралт гэж хуваадаг байхгүй юу. Тэгэхээр ягаан халууралт гэдэг маань хүүхдийн нөгөө биеийн халуун нэмэгдээд нөгөө толгойн халуун, гар нь халуун гэж хатар нь улаагаал халууралдаг шүү дээ. Энэ бол ягаан халууралт. За энэ бол тавлан сайн нэг илтгдэг байхгүй юу. Өөрөөр хэлбэл дархлаа маань сайн ажиллаж байна гэсэн үг. Гэвч цагаан халууралт гэж байгаа. Тэр маань толгойн ингээ маш өндөр халтсан ирнэ, гар хөдлөн хүүтэн дагжиж чичирсэн цонхгор цагаан арсны нэрэнц ингэж халууралж байгаа бол энэ анхаарах шинж, аюултай шинжтэй ордог байгаа. Тэгэхээр энэ үед бол нөгөө дулаан үүсэлт маань хит явагтаад захын суд загшсан байгаа учраас дулаан алдалт маань явж чадахгүй. Тэгэхээр энэ нөгөө цусны эргэлт төвшрөөд одоо хүний тарих мэдрэлт ноцтой хүндрэл учирч магадгүй. Тэгэхээр ийм цагаан халууралтай хүмүүс хэвчлэн бол татдаг байгаа тийм. Тэгэхээр энэ үед бол бид нар яралтай халууныг болох ёстой тийм. Тэгээд үүн дээр нэмчлэхэд одоо 38.5 хүртэл халуураад хүүхд өөрөө зөөвөргүй тийм шингэн уумаага сэргэлэн байвал бид нар болж өгвөл механик аргаар болох нь шүү дээ. Нефт цонх салхитай цонхоо хаагаад гэрээ дулаан байлгаж хагаад хүүхдийнхээ хувцсыг нэнгэлнэ. Тэгээд шингэн уумаа уулах нь хүүтэн жингээ тавих нь. За та бүхэн Facebook-ээс Family Clinic-ийн Facebook хуудас руу мөн орч зочлоорой гэж хэлмээр байна. За учир нь та бүхэн Family Doctor нэвтрүүлгийн бүх дугааруудыг үзэх боломжтой. Мөн мэрэгжлийн эмчийн Facebook Live-ыг бас мөн үзээд өөрт хэрэгтэй мэдээллүүдээ аваад асуултуудаа мөн асуух боломжтой байгаа. За мөн үүнээс гадна танд хэрэгтэй эрүүл мэндийн маш олон төрлийн зөвлөгөөнүүд, витамин D-ийн талаар гих мэдчилэнгээр олон төрлийн зөвлөгөөг энэ хуудсаас та бүхэн авах боломжтой. Тийм учраас Family Clinic-ийн Facebook хаягаар зочлоорой гэж дахин хэлье. За энэ удаагийн дугаараар бид халуурал өвчний талаар та бүхэнд бас мэдээлэл хүргэлээ. Тэгэхээр анхчим гимчийн зөвлснөр эцэгчүүд маань хүүхдтэд нь халуурлаа гэж шууд айд сандралгүй 50 эмнэлэгт хандаад мэрэгжлийн эмчээс зөвлөгөө аваад хэрэгтэй онцлогоо эмчилгээгээ хийлгэх боломжтой байгаа. За Family Clinic эмнэлэг мэдээж гэр бүлийн эмнэлэг учраас таны хүүхдэд хэрэгтэй эмчилгээ мөн танд хэрэгтэй бас мөн хэрэгтэй эмчилгээ зөвлөгөөнүүдийг бүгдийг нөх болно. Family Clinic эмнэлгийн хаягийг бас та бүхэнд танилцуулъя. За 13 дугаар хороолол Амуур хотын том хойн талд байрлаж байгаа. Ингээд та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл ихтэнээр гарч байгаа утсаар нь холбогдоод мэдээлэл аваарай.